Яа. Ямар аймар халуун юм бэ? Анар айч юу? Болоод юм байх даа. Хүү, энэ хар халуунд хөлдөж өгч байгаа юм шиг юу вэ? Чи одоо өвөл болоогүй байх чи яагаад ийм зузаан юм өмссөн юм? Гадаа аймар өдөө байна штэ. Ямар их юм давхарлаж өмссөн юм бэ? За, энэ байж хөлдөж өглөө. Аль та гараа өгч. Үу, ямар аймар хүйтэн юм бэ? Анараа, чи өвлийнхөө хувцсыг буруу сонгоод байгаа байхгүй юу? Хоёулаа ингэ за юу. Терранова оръё. Терранова. Оръё. Одоо би чамайг загварлаг хувцснуудаар халууцуулна мэдээ үү. Оръё. Аа, халууцаад эхэлчихлээ шүү. Сайхан ачиж юу? Халуун залуу юм аа. Бидний өвлийн коллекц бүр хайлуулж байгаа сте. Хайлуулж штэ. Урсгаж байгаа зү. Урсгаж штэ. Арай болоогүй. Чи энэ бараануудаас эхнийх нь үнэтэй үнээр худалдаж аваад хоёр дахь нь хямдралтай үнээр худалдаж авна гэж бод доо. Лааж байгаа сте. Лааж штэ. Халуухан найзаагаа дагаж явсаар байгаад бүр халууцчихлаа. Террановагийн хувцаснууд colorful, stylish, гэр бүлээрээ боломжийн үнээр хангалттай хувцаслахаар байгаа сте. Тийм биш штэ. Лааж байгаа сте. Лааж штэ. Тэг гадаа хүйтэрч байгаа чи яагаад ингэж шорт подволктой байгаа юм? Даахгүй нү? Найз нь яг үнэндээ халууцаад байт юм.